За, эрхэм хүндэт оюуны дасгалжуулагч лидерүүд, та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Намайг Баасансүрэнгийн Бямбдулам гэдэг. Нөхөр гурван хүүхдийн хамт Улаанбаатар хотод амьдардаг. Өнөөдөр ингээд та бүхнийхээ өмнө ингээд өөрчлөлтөө хуваалцах болсондоо маш их талархalтай байна. За, супер чемпион сургагч багш болохоос өмнө тийм маш тийм сөрөг мэдээлэл дээр ингээд өөрийгөө хүрээлчихсэн. Тэгээд маш гомдомтгой, өөртөө итгэлгүй, хүмүүстэй дандаа ингэж өөрийгөө харьцуулж харж, ингээд өөрийнхөө яг ингээд гоё дотоод сэтгэлээ ингээд мэдэж чадаагүй. Тэгээд ингээд сэтгэлээр унаад явж ирсэн иймэрхүү үетэй байсан. Тэгээ супер жамптайгаа яг уулзраад супер жампынхаа сургалтанд хамрагдаад үнэхээр миний сэтгэлийн гэрэл нээгдэж чадсан. За, тэгээ энэхүү агуу 8 дасгалаа хийж эхлээ, сургалтандаа хамрагдаад миний амьдрал бол тий алга эргүүлсэн юм шиг тийм маш том өөрчлөлт гарсан. Үүний хамгийн энгийн жишээ нь гэх юм бол би дотоод ертөнцдөө.